Hi everyone. За сайн байна уу? Taiwan lockdown болсон болохоор би өнөөдөр өөрөө үсээ тарих шийдлээ. Ер нь өөр үсээ тарьдгүй. Зүгээр яг салгын хаяа дээр авдаг. Гэхдээ өнөөдөр яг өөр үсээ тарих шийдлээ. Би нойрын үеийн мэрэд оны blue out hairstyle надад амар гоё санагддаг. Тэгээд надад зөвхөн юм шиг санагддаг. Anyways, би энэ шиг дээр хаяа хаяа энийг дагуул би найзуудтайгаа Discord дээр ярьжсэн. Тэгэхээр энийг бол one of them told a joke and that's why I'm laughing. Okay, anyways, moving on. This is my original hair. Миний үсэг ингэ тариагаа амар урт урагцсан. As you can see. So, I want to get rid of that. Би үсээ 3 хувааж тарина. Тэгээд би энэ үсний тасалтын tutorial-ыг энэ охины tutorial-ыг өрөөж тассан байгаа. Тийм болохоор credits go to her. Okay, let's get started. За, энэ бол миний яг base хэсэг гэх юм уу? Да миний үсэг одоо ямар дууртай. Тэгээд үсээ ингэ bleach хийсний дараа ер нь амар их салхалцсан. Тэгээд би яг энэ мөнгөнийхөө дээр хэсэг хүртэл тармаар байна. And here I go. Okay, so үсээ шууд ингэ тарьчлаа. Oh no. Тэгээд би яг энэ ингэ oh my god. I just cut my hair. It's done. Yeah, whatever. I'm not gonna lie, cutting hair is very satisfying job. So yeah, and being жоохон дээ талтнагаа, жоохон салаан малгайн түгээд really nice би зүгээр өөртөө байдаг ганц ачаараа үсээ тарьж байгаа. To remind you, энэ яг тийм professional үс засах tutorial биш шүү. Тийм болохоор please, no. Тийм миний instruction сонгоорой. Okay, anyways, за яг үсний хуртаа ингэ сонгоод тарьчаад би яг second layer тарих чинь. Okay, so энэ охны method нь сонирхолтой гэдэг. It made a lot of sense to me. Гэт 90 градус өхийж зогсон заяо. Тэгээд тарихтаа үсээ яг ингээд тэгшгэн тань гэсэн үг. Яг тэр хамгийн түрүү тарьсан үстэй адилхан. Гэт энэ яаж вэ гэхээр одоо буцаад босонгууд зогсон, босоо зогсонгууд үс чинь шаталцсан юм шиг харагдана гэсэн үг. Тийм болохоор 90 градус бүгдийгөө тэгшгэн тариад одоо яг ингэ буцаа суугаа босвол үсчээ ингэ тийм шаталцсан юм шиг юм гоё харагдана. Yeah. Тэгээ би зөвхөн өөрөө нүдээрээ баримжаагаад харахаар I don't trust myself. So I'm gonna trust in gravity and math. Okay, so here I go. I'm gonna lie. Би нүцгэс амбар тархаа харагдаад like it's an oversized shirt. I know. Like тошад өөр унцтан байгаа. I was getting a bit of a body dysmorphia as I was cutting my hair. I think I fucked up in this scene. Yeah, би баруун талын хөөсөө зүүн талын хөөстэйгээ хойлоо тэгээ буруу тарьсан. And I'm just like, oh fuck. Гэт эхнээс нь эхлэх болцсон. Тэгээ илүү ихийг тарихаар болцсон. So би энэ дахиад хоёр талаа зэрэг тарьж гин. Аль аль талынхаа тарьцах хэсэгтэйгээ би тийг үсээ хойлоорой. Be careful of that. Okay, so энийг хоёр талын тарьсны дараа ингэж гоё харагдаж байгаа. Тэгээ зүгээр сүүлийн хэсгийг нь жоохон янзлаад to make it look more natural, you know. Тэгээд усхан дараа хамгийн top layer аваад үсээ өргөжүүлээд тарина. Хэсэг нь илүү амархан байсан. Ягдвал миний ихэнх үсээг ингээд тэгшгэн тайрагдсан болохоор зүгээр үсээ дагаад тариад. So this part was really easy. Би таша бүгдийнхээс залхаа зүгээр хогийн саваа сандлан дээрээ тавиад одоо энд ингээд үсээ тарьж байна. Yeah. Here I am losing brain cells trying to figure out how to cut this part of my hair. Like, what am I doing? Anyways, mana Taiwan ni COVID in case skin time reset. Бүх хичээлүүд онлайн орохоор болсон. Дэлхийн даяар бусад улсуудад онлайн хичээл ороод хэрэгжил хагас болж байна. Гэхдээ Taiwan дөнгөж өмнөх талбаас ирсэн. And тохойд бүх хүмүүс амар COVID гэснээс хойш амар үсээ тариад байсан. Well, now it's my turn. Зогсоор байгаа нуруу өвдөд. Yeah, it sucked. I have a back problem and I'm only 22. Moving on. За би одоо зүгээр суугаад уртлын хэсгээ тэнцүү олгож байна. Одоо тэгээд I'm gonna give myself curtain bangs. I really like curtain bangs. So be curtain bangs that зүгээр яг ирүү хүртлээ тарина. Би яг тийм чалк колик тавихгүй зүгээр you know curtain bangs. Тэр Монголоор яг үгтэй хөшгөн бай. Хөшгөн чалк. It doesn't sound right. Anyways, that's my curtain bangs. And би үсээ ингээд доошоо ингээд жоохон тарьж илүү тийм шаталцсан юм шиг эффект өгч байна. And yeah, that's the final result, I guess. Гэтээ I don't like it a lot. Надад жоохон таалагтаагүй. Үсээ ин жоохон стайл хийгээд оролдож үзэж байна.
I don't know, like something felt really off. Яг энэ дорхсх нэмэр амир үнцгтэй харагдаад тахаар нь би зүгээр энийг нэлээд тэгшлээд дахиж зассан байгаа. And I think it's way better. Илүү нэг зөвлөгөн даруухан нэг тэнцвэртэй гоё харагдаж байгаа юм шиг санагдсан. Yeah, and this is how much hair I cut off, and of course, I have a sweeper, so I'm gonna clean my hair. I have a roommate. Yeah, and this is how I am going to style it. Just so you know, this is how I normally speak. So what angle Mongol hilig hala yirtdag. Tim bolkhor. I hope it's okay with you guys. I just want this video to be chill and just kind of talk to you guys, you know? Anyways, би үсээ буржилах болохоор би өмнөх орой нь үсээ ингээд хоёр бан боогод унцчдаг. Би нэг үсний энд ашиглах дурггүй. Угаасаа миний үс плечигээд амар гимтсэн байгаа болохоор би үсээ илүү их гимтээмэйгүй. Тийм болохоор би орой унтахаасаа өмнө curtain bangs ингээд roll up хийгээд тэгээд ингээд хоёр банаар ороогоо боогод унцчдаг. Тэгээд curtain bangs дээр яг доороос нь ингээд эргүүлвэл илүү гоё харагддаг. So yeah. Anyways, this is the next morning. Хинэг дараачийн өглөөний заяа манай өрөө нар орж ирдэг болохоор өглөө орой нь мэддэг. So yeah, but дараачийн өглөө нь би нүр амаа бодаад хот rooms of some sort fish тийш явахгүй л тэгтээ тэж өртөө хөрх харагдаад. You know, to make myself feel better. Би хоёр болт аваа тэгээд одоо чолко янзлж байна. Тэгээс самбахтай ингээд дээшээгээ самаад эсвэл хажуу тийшээгээ самаад тэгээд ер нь борж гараад жоохон tease хийгээд илүү fluffy bouncy харагдулж байгаа. Yeah. Тэгээд би амар шингэн үстэй болохоор миний үсээ борж илсгсэн ч гэсэн амар хурдан борж байгаа нь гарчдаг. Тийм болохоор I have to use a hair spray. So here I am using my hair spray on my bangs and on my hair. Тэгээд дээшээгээ ингээд scrunch it upwards so it stays longer. Тэгээд илүү volume өгмөр агуул хамаг үсээ доош олгож агаад үсээ hair sprayгээр цацаад тэгээд you get this hairstyle. And I liked how it turned out. It looks really cute. And this is my outfit of the day. I look really cute too. Bitch, go off. Anyways, yeah. Bil saying is tersing. I hope you guys liked it. And bye. I'll see you guys next week. Дараагийн 7 өдөр уулзъя.